Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Италийн Segafredo Zanetti Coffee. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Шотландын Бродис цай. Сайн бацхан өргөмсгчтэй та бүхэндээ өглөөний мэндийг хүргэе. Энэ өглөөг үзэгч та бүхэнтэйгээ өгтөж байгаадаа баяртай байна. Кофе цай ярилцлагын нэвтрүүлгийн маань дараагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр сурагчид маань одоо хичээл нь амраад за тун удахгүй намар болно. Тэгээ намар одоо шинэ нийслэлт эхэлдэг үлээ. Тэгэхээр бид бүхэн одоо энэ шинэ нийслэлттэй холбоотойгоор зочдыг урьсан байгаа. Ингээд Монголод бүрэн дунд сургуулийн захирал Курт Чадлайн. За мөн Монголын үндэсний их сургуулийн олон улсын харилцааны сургуулийн англи хэлний багш Солонгоноор хөрөгдөө орцож байна. Та бүхэндээ өглөөний мэнд хүргэе. Good morning. Good morning. Сайн байна уу? Сайн байна уу? Өглөөний мэнд. Өглөөний мэнд. За авингадаа өглөөний мэнд хүргэе. Баярлалаа. Үзэгчдэд дахиад энэ өглөөний мэндийг хүргэе. Мөн энэ өглөө өргөдөө ирсэн зочдтой бас энэ өглөөний мэндийг хүргэж байна. Тэгээд кофе цай ярилцлагын нэвтрүүлэг маань үргэлж уламжлал болсон нэг асуултаар эхэлдэг. Энэ өглөө та бүхэн бидэнтэй ярилцсангаа кофе уух уу эсвэл цай уух уу? Тэгээд дашрамд үзэгчдэдтэй болон зочдтой сануулж хэлэхэд манай нэвтрүүлгийн ивент тэгчээр Италийн алдарт кофений брэнд Segafredo Zanetti Coffee болон мөн Шотландын алдарт Brodies Tea хамтран ажиллаж байгааг дуулахад таатай байна. Coffee or tea? Tea. Окей. Кофе. За би цай унаа. За. Шотландын цай ууч. За ингээд Монголод бүрэн дунд сургууль шүү дээ тий. Тэгэхээр Монголод бүрэн дунд сургуулийн талаар эхлээд үзэгчтэй мэдээлэл өгье гэж бодож байна. Монголод бүрэн дунд сургууль хизээ байгуулагдсан бай. Анх байгуулагдахтаа одоо боловсон хүчний хувьд ер нь хэдэн өдрийн бүрэлдэхүүнтэй яаж байгуулагдсан түүхээсээ нэг хуваалцаач. Okay, first, can you introduce the Mongol school? When was it established and how many employees do you have? Okay. Mongolod was established in September 2014. Currently, we have 200 students and about 15 teachers. We also included in our teachers are math teachers, English teachers, including native speakers, as well as exercise, ballet, chess, and various other activities for the students. Okay, so манай сургууль 2013 оны 9 сард байгуулагдсан. Одоогийн байдлаар 200 гаруй сурагчтай, тэгээ 15 багштай байна. Тэгээ хичээлийн хувьд бол англи хэлний хувьд бол гадаад багштай, 2 гадаад багштай байгаа. Тэгээд шатар айку, балет гэх мэт тийм ангиудтай. Давхар одоо тий. Секс дугуулan гэж хэлж байна. Тий, дугуулan маягаар. Тий. За байгууллагатууд бол нэг удааг байгаа юм байна те. За энэ хугацаанд бол мэдээж нэг Монгол хүүхдүүдтэй ажиллаж байна гэдэг. Тэгэхээр ер нь бол Монгол хүүхдүүд болон гадаад хүүхдүүдийн тэр онцлог давуу тал мал гэл ингээл харьцуулсан одоо тийм хичээлийн хөтөлбөр оруулдаг байх. Ер нь Монголд сургуулийн хичээлийн хөтөлбөр ерөнхий боловсролын одоо манай улсын сургуулиудаас одоо өөрөх нь хичээлийнх нь арга барил, сургалтынх нь арга барил ямар байд юм бол? What are the specialty of our school curriculums, training curriculum and the teaching skills? Because the Mongolian students and American students have many differences and so different learning skills. Сургалтынхаа тогтолцоонд тэрийг шингээж өгдөг. Yes, so is it included in educational programs? Oh, absolutely. But the differences between Mongolian students and American students is very little. Students, young students, older students, even university students, they're all the same. Many good students, some students need more help than others, but I think that the Mongolian and the American students are very similar. With regard to our teachers, we have a lot, we emphasize science and math in English at Mongolod. We believe that it is very important for our students to be able to speak a foreign language. At Mongolod, it's English, but at our university, there's many other languages that are spoken. Mongolia is a very important country. It's very rich in terms of resources, but very rich in its people. And so it's our responsibility at Mongolod to train the young students, the young kids, to be prepared for university and later life. So our plan is currently we are offering a preparation course for 3 weeks to prepare young students for the new year. But also next year we will have a very competitive program at Mongolod.
Okay. За тэгэхээр Монгол Америк оюутны сурагчдын хувьд бол нэг төдийлөн тийм их ялгаа байхгүй. Ерөнхийдөө бол ойролцоо байдаг. Монгол хүмүүс маш сэргэлэн гэж байна. Тэгээд манай сургуулийн хувьд бол бэлтгэл анги сая эхлээд 3 хонж байгаа. Нэгдүгээр ангийн өмнөх бэлтгэл анги, сургуулийн өмнөх бэлтгэл. Тэгээд 3-7 хоног хичээл нь үүн дээр нэмэлт хэлсэлт авч байгаа. Тэгээд эх хичээлийн жилээс манай сургууль илүү тийм нөгөө хүүхдүүдийн чадварыг сайжруулах тийм өрсөлдөөнд хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгаа гэж байна. Тэгээд одоо Монгол манай баг сургууль бол сурагчтай болохоор за манай дунд сургууль сурагчтай айл болох их сургуульд бэлтгэх суурийг нь маш сайн тавьж өгдөг. Ялангуяа англи хэлний хувьд бол хүүхдүүд чөлөөтэй англиар ярих чадвар эзэмшиж төгсөх хэрэгтэй. Тэгээд бусд ерөнхийдөө бол бүхэл хичээл дээр маш их анхаарч ажилладаг. Туршлагатай олон багш нартай. Тэр манай Монголын боловсролын хувьд гэх юм бол нөгөө Оросын жишгийг бол яг Монголд боловсролд одоо суурилсан гэж хэлж болно л та. 8 настайгаас эхлээд 1-ээс 10 дугаар анги хүртэл 10 жилээр боловсрол эзэмшдэг байсан бол одоо эргээд Америкийн энэ боловсролын систем рүү бага-багаар орж ийн. Энэний нэг илэрлэх юм бол 6 настайгаас эхлээд эсэлт авдаг 12 жилээр болж ийн гэдэг ч юм уу те. Тэгэхээр дагаад сургуулиуд маань бас Америкийн боловсролын энэхүү одоо системийг илүү одоо түвшгэлсэн, тэрэнд илүү ойртгууц юм одоо системийг нэвтрүүлж оруулж ирж байна л да. Тэгэхээр дагаад эцэгчүүд ч гэсэндээ энэ талын одоо сонголтыг илүү их хийдэг болсон байна л да. Тэгэхээр яг Америк боловсрол, Америк сургуулийн жишг гэдэг дээр Монгол сургууль хэрхэн яаж ажиллаж байгаа бол одоо жишээлбэл одоо сурагчид багштайгаа одоо бид нар кинон дээрээс л хардаг шүү дээ. Илүү ойр дотн байдаг ч юм уу те. Илүү чөлөөтэй, илүү одоо хайрцаглагтмал биш сэтгэдэг. Энд нь багш нар эргээд тусалдаг ч гэдэг юм уу те. Энэ нь ирээдүйн жинхэнэ одоо чөлөөтэй сэтгэдэг ийм сэтгэлгээтэй иргэдийг бий болгодог гэдэг ч юм уу. Энэ тал дээр хэрхэн ажилладаг бол? Okay, so how do you work on the students focusing on for example, Mongolian education system like Russian education systems many years ago, but now it has been changing. We are working on based on American curriculums. The one example is our Mongolian students start the first grade from when they are 6 years old. Right. Before it was 8 years. Wow. So how is it going on? Is it good or bad? So how is it working in Mongol at school? No, it's working very good. It's best to start the students young. Even at Mongolad we have a kindergarten, so the students are learning to sing English songs, play games, mathematics, some numbers, some letters and alphabets. So the younger, the better. Because young minds are like sponges. Yeah. They take in everything. At Mongolad, we test the students when they first come to school, so we understand their level of knowledge in mathematics, English, Mongolian as well, and the sciences. Then during the regular semester, we have tests every week. And we post the results of each test for each student on our director's office. So then a parent can come at any time and see the progress of the student every week. If a student who has been doing very well suddenly falls down, we call the parent. What's happening? Is there a problem in the family? Has there been an illness, something like that? And we try to bring the student back up. If he's missed some classes for some reason, we take extra effort to keep teaching. Okay. Тэ ер нь одоо манай Монгол сургууль бас цэцэрлэгтэй. Тэгээд цэцэрлэг дээр хүүхдүүд англи дуу сурна, зарим үсэг сурдаг, үсэг тоо гэх мэтийг. Тэгээд ер нь бол хүүхдүүдийн авьяас чадрыг хөгжүүлэх талаар маш их ажилладаг байгаа. Тэгээд сургуулийн хувьд бол одоо хүүхдүүдээс 7 хоног бүр бид нар шалгалт авдаг. Тэгээд авсан шалгалтынхаа оног нь ингээд нөгөө эцэгхийн болон дээр чигсаага тавьчихна. Тэгээд нөгөө эцэгчүүд хүүхдийнхаа үр дүн ер нь хүүхд ямар сурч байна вэ, ямар хуу байгаа гэдгийг бол харахад бол байнга хүссэн үедээ харж болдог нээлттэй. Тэгээд тэрийг харснаа нөгөө хэрвээ оюутнуудын дүн сурагчдын дүн муу таар байх юм бол багш нар илүү цагаар давталгаа өгч ажилладаг байгаа. Тэгээд ер нь бол эцэг эхтэй маш их холбоотой ажилладаг.
Үүний нэг жишээ гэх юм бол 3 дахь өдөр болгон 3 цагаас 6 цаг хүртэл манай захирал өөрөө эцэг эхчүүдийг хүлээж авч уулздаг байгаа. Тэрэн дээр тэгээд миний хүүхд ямар байна те, сайн байна уу, муу байна уу, одоо энэ дээр ингэж ажиллах уу, тэгээд танаа сургуульд одоо ийм одоо яадаг те, сайжруулах юм байна ч гэдэг юм уу. Ер нь санаа эцэг эхтэйгээ аюул сайн тулж ажиллаж саналын маш их ажил хэрэг болгодог байгаа. Харин хамгийн гол зүйл бол эцэг эхчүүд болон сургуулийн хоорондын харилцаа холбоо бол тухайн хүүхдийн боловсролд шууд нөлөөлдөг юм шиг санагддаг л да. Манай зарим эцэг эхчүүд бол сайн сургууль, үнэтэй сургуульд л одоо хүүхдээ өгчих юм бол тэр нь мундаг хүн болох юм шиг. Тэгээ өөрөө эргээд одоо анхаарал хандуулах нь жахан сул байдаг ч юм уу те. Гэтэл бүх зүйл болоод өнгөрсний дараа багш нараас эргээд үр дүн шаардаад байдаг л да. Тэгэхээр зэрэг зарим сургуулиудын хувьд одоо зарим эцэг эхчүүдийн хувьд англи хэлний мэдлэгийн төвшин бол харилцаа адилгүй байгаа шүү дээ. Гэтэл хүүхэд маань өөрөө багаасаа харналхаасаа англи хэлээр яриад ингээд ирдэг. Тэгэхээр тухайн одоо хүүхдтэйгээ хичээлийн суугаа заах гэхлээр зэрэг бүх хичээл нь англи дээр ч юм уу те, бүх тооных нь өгүүлбэртэй болгоод англи дээр ч гэдэг юм уу. Тэгвэл тухайн эцэг ойлгодгоо багштай нь очиж уулзах гэдэг англи багш байгаад байдаг, ярьж чаддгүй гэдэг ч юм уу те. Гэх мэтчлэн зарим сургуулиуд хувьд бол иймэрхүү өндөрлөд гардаг юм билээ л дээ. Монгол сургуулийн хувьд багш нар нь хэдийн хэмжээний багш нар англи багш нарагаа бол монгол багш нарагаа ойлголцож чадахгүй ч гэдэг юм уу, англихан багштай ойлголцож чадахгүй, захиралтай нь ойлголцож чадахгүй гэдэг ч юм уу. Тиймэрхүү асуудлууд дээр хэрхэн яаж шийдэгддэг бол. Okay, so how do you solve the problem, which is if the parent who don't speak English and who doesn't know English, and when they try to make their children's homework. So if they don't know, how do you solve this problem? So how about the teachers' English knowledge, English language knowledge of our school? Well, English language knowledge of the teachers, we have 2 native speakers, and several of our teachers speak English, Mongolian teachers. So we believe that our English skills of the teachers is very good. Now, for parents who don't speak English but want their children to learn, I meet with the parents every Wednesday afternoon from 5 to 6 o'clock every week. So we ask them to tell us their problems. We tell them about the progress of their children. For parents who don't speak English but may be interested, we advise them on what to do. Watch English movies. Watch cartoons with the children on television, things like that. And that way, both the mother and the father and the child, they'll learn some English. We believe that it's very important for the parents to be involved in the education of the students. We are not the parents. We only have the children for 8 hours a day. But if the education stops, and it's not just English, but math and speaking in Mongolian at home is very important to reinforce the knowledge and the education and the curiosity of the child. So we are very fortunate at Monголын because we have very good parents. They're very active. And sometimes they have a complaint or why is this not working or something, but we always explain, we always resolve the problems, and they seem to always be satisfied with what we're doing. But also the continuous testing and the continuous relationship we try to maintain with the teacher, with the parents, is the secret to our success. Окей, за тэгэхээр манай сургууль 2 гадаад багштай англи хэл заадаг. Тэгээд бусад багш нарын хувьд бол ер нь ихэнх нь англи хэлээр маш сайн ярьдаг багш нар байгаа. Тийм учраас эцэг эхчүүд одоо багш нартай гадаад багш нартай ярилцах, манай захиралтай ярилцах гэхээр бусад багш нар маань ярьж тусалдаг байгаа. Үүнээс гадна нөгөө хүүхдүүдийнхээ эцэг эхчүүдэд бас англи хэл сурахыг зөвлөдөг байгаа манай захирал. Тэгэхээр англи кино үзэх, хүүхдүүдтэйгээ хүүхэлдээ үзэх, хүүхдүүд ялангуяа хүүхэлдээ үзэхээр аягүй сайн англи хэл сурдаг. Ганц нэг үгийг ингээд өөртөө маш сайн сурдаг байгаа. Тэгэхээр тэгж зөвлөдөг юм байна эцэг эхчүүдэд нь. Түүнээс гадна нөгөө манай сургуулийн хамгийн одоо энэ амжилттай явж байгаагийн хамгийн гол нууц нь л эцэг эхчүүдтэй маш сайн ажилладаг. Манай эцэг эхчүүд одоо хүүхдээ үнэтэй төлбөртэй сургуульд өгчлөө те бүх юм биелэнгээ хайдаггүй. Яагаад тэгэхээр түрүү хэлсэн шүү дээ нөгөө манай захирал 3 дахь өдөр болгон эцэг эхчүүдийг хүлээж авч уулздаг тий 3-6 цагийн хооронд.
эцэгчүүдийг хүлээж авч уулздаг. Тэрнэр ямар нэгэн асуудалтай хүүхдийнхээ сурлагын талаар ярилцаж зөвлөгөө хоорондоо зөвлөлдөх гэх мэт энэ бол маш давуу тал гэж бодож байгаа тийм. Тэгээ эцэгчүүд айгүй тийм идэвхтэй манай сургуулийн сурагчтай эцэгчүүд. Маш идэвхтэй. Тийм маш идэвхтэй. Тийм байгаа учраас үр дүн нь айгүй сайн манай сургуулийн тийм хүүхдүүдийн амжилттай бас нууцсан юм аа гэж. Тэгээ 3 дахь өдөр очиод тэгээд 3 дахь өдөр болгон гэхээр чинь эцэгчүүд нөгөө нэг багш нарыг таньдаг болчихно. Сургуулийнх нь зарчмыг мэддэг болчихно. Хэрхэн хүүхдүүдтэйг яаж харилцах вэ гэдгийг мэддэг болчихоор бас нэлээд их харилцаа холбоо үүсээд үр дүн сайтай байх юм шиг судлаа. Тэгэхээр одоо яг одоо манай телевизийг үзэж байгаа эцэгчүүд байх юм бол одоо Монгол од сургуульд ингээ хүүхдээ оруулах гэсэн хүсэлтэй эцэгчүүд байгаа байх л та. Тэгэхээр энэ хувийн сургуулиуд ер нь бол дандаа юм шалгалт авдаг л да. Шалгалт аваад юм тодорхой төвшин хангасан хүүхдүүдэд эсэлт авдаг. Тэгэхээр энэ эсэлтэндээ авдаг. Тэгэхээр энэ эсэлт ямар журмаар яаж өгдөг, ямар тест, ямар шалгалт авдаг уу, ямар оноо авсан, одоо ямар шаардлага хангасан хүүхдүүд Монгол од сургуульд элсэн орох боломжтой байна. Okay, so what are the requirements to enter the Mongol Art School from students? Well, I think the requirements is that the students have some skills, which we give an entrance exam. And we test the students so we know what they need to know. You know, these are young children. So unlike a university, where a university requires a certain level of education, at Mongol Odd, we understand that many of these children have not learned much, have maybe a little bit of math or a little bit of English. And so we measure what they know, and then we focus on what they need to learn in the new semester. Okay. Тэгэхээр манайх одоо 1-р ангийн элсэгчдээс элсэлтийн шалгалт авдаг байгаа. Тэр нь болохоор одоо их сургууль гэх юм бол бид нэр тодорхой хэмжээний нөгөө их сургуульд элсэж байгаа хүүхдүүд тодорхой хэмжээний мэрэгжлийн чиглэлүүдээр шалгалт өгдөг тийм үү. Тэгэхээр манайх 1-р анги учраас 1-р ангийн хүүхдүүдээс ерөнхий ур чадварыг нь авдаг. За одоо айхтар тийм яг тийм IQ гэх мэт тийм наривчлсан биш. Ерөнхий энэ хүүхд маань ямар ур чадвартай байна тийм. Ерөнхий сурах чадвар нь ямар байна. Энэ хүүхдэд бид нар юу сурах шаардлагатай нь вэ гэдгийг нь мэдхийн тулд тийм шалгалт авах. Өгдлийг нь өгдлийг нь шалгаал тэрнийхээ дагуу одоо сургалтанд хаардаг. Би нэг зүйлийг асууя гэж бодлоо. Англи хэлтэй сургууль шүү дээ. Тэгэхээр англи хэл нь хэдгээр ангиасаа эхэлж ордог вэ? Тэг хичээлийн хувьд болохоор бүх хичээлээ англи хэл дээр заадаг уу? Эсвэл яг ямар зарчмаар явагддаг юм бол? Зөвхөн англи хэл гэж төгсдөө ордог юм болоо. Эсвэл англи хэлний хичээл дээр л англи хэлээ үздэг үү? Эсвэл бүх хичээлээ англи хэл дээр үздэг үү? About the English teaching. So do they teach only English subject or all the classes are in English? No, not all of the classes are in English. I would say probably half the classes are in English. The math classes, the science classes at that age are best to be taught in Mongolian because remember, these are young children. They need to learn their Mongolian. We have many students who have excellent English. They lived in the United States or the United Kingdom or different places, but their Mongolian language is not good. So they have to have both. And in the Mongolian language, it's learning the script and the writing and the grammar properly, just as much as it is important for English. Is English taught from the first grade? Yeah, English is actually introduced to the children in kindergarten. Through games, through posters in the room, through songs, more to give the children confidence in speaking English. Okay. Тэгэхээр одоо нэг Монгол одын цэцэрлэгээс ерөнхийдөө бол англи хэлийг таниулж эхэлдэг. Одоо дуу заах ч юм уу, шүлэг уншуулах, янз янзын нөгөө зурагт үзүүлэх гэх мэт эхэлдэг байгаа. Тэгээд яг аль бие сурвал 1-р ангиас бүр зааж эхэлдэг. Тэгээд бусад хичээлүүдийн хувьд бол монгол хэл дээр явагддаг. Яг тэгэхээр манай сургууль маш олон хүүхдүүд одоо нөгөө гадаадд сурчсан, амьдарчсан олон хүүхдүүд ирдэг байхгүй. Тэгэхээр тэр хүүхдүүд маань монгол хэлээ сайн мэддэггүй. Тийм учраас монгол хэлээд сайн сурах хэрэгтэй, англи хэлээд сайн сурах хэрэгтэй. Бас нэг давуу тал гэхээр одоо нөгөө гадаадд амьдарчсан маш сайн англиар ярьдаг хүүхдүүд маань бусад хүүхдүүдтэй бас нөлөөлдөг байгаа. Энэ бол аюул сайн тийм.
Хүүхдүүд хоорондоо сайн харилцах юм бол багштайгаа сайн харилцах юм бол бас илүү их сайн сурдаг шүү дээ. Тий. Ер нь бол харилцаа шүү дээ, хэл сурахын гол юм бол. Тэгэхээр сая бас эсэлтийн талаар ярьлаа л да. За нэгдүгээр ангид орох гэж байгаа хүүхдүүд маань их юм бол ерөнхий үзүүлэлт үздэг гэдэг чинь. Одоо бас удахгүй ахлах болон дунд ангийнхандаа эсэлт авах гэж байгаа гэж сонсон л да. Энэ талаар дэлгэрэнгүй яривал бага насны хүүхдүүдээс илүү яригтай болоод ирдэг шүү дээ өсвөр насныхан байна. Okay, so how about the teenage students who are entering from this September? Well, that'll be a new program. About the entrance exam. Well, the entrance exam is being prepared now, and it'll be the same methodology as for the young students. We need to measure what the student knows so we can emphasize or focus on our teaching in areas where they need development and understand what good they are in certain areas so we can maintain that good skill. Okay, тий. Бас адилхан ерөнхийдөө бол нэгдүгээр ангийн хүүхдүүд шалгалт өгдөг шиг л адилхан эзэлтийн шалгалт авах байгаа. Тэгээ эзэлтийн шалгалтын дээр бас энэ хүүхдүүд дээр юун дээр нь илүү их ажиллах шаардлагатай байна. Алиндаа илүү сайн байна гэх мэт. Тэгээ шинэ програмыг бол хэрэгжүүлэх гэж байгаа. Эцэгчүүд яагаад хувийн сургуулийг илүү одоо чухалчилж аль болох хүүхдээ хувийн сургуульд өгөхийг зорддог юм болоо гэхээр энэний нэг үзүүлэлт нь бол яа харахгүй аюулгүй, илүү тухтай, илүү найдвартай орчинд тэгээд одоо юу гэдэг чинь илүү хүүхдтэй тулж ажиллаж байдаг юм уу? Зөвхөн хичээл үзэхээс гадна өөр бусад авиасуудыг энэ дэмжих тал дээр хувийн сургуулиуд, улсын сургуулийг бодвол илүү наривчилж ханддаг ч гэдэг юм уу? Иймэрхүү үзүүлэлтийг чухалчилд хардаг байх гэж бодож байна л да. Тэгвэл энэ тал дээр Монгол од сургуулийн хамт олон хэрхэн яаж одоо ажилтдаг бол одоо жишээлбэл ямар дугуулангууд энэчээ байна. Манай хүүхэд энэ сургууль сурснаар ямар аюулгүй эрүүл хоол хүнс идэх юм гэдэг ч юм уу тий. Ямар чадвараа эзэмших, чадвараа хөгжүүлэх гэдэг ч юм уу тий. Okay, so what are the advantages of studying in our school than other private schools? Okay. Because most parents send their children to private school because they are more safe, more convenient, more reliable, and they push to develop students' skills, more extra skills, and to open their talent. So дээрээс нөгөө хичээлээс гадуурх үйл ажиллагаанууд байдаг шүү дээ. Хүүхдүүд одоо багаараа ажиллах ч юм уу, янз бүрийн одоо үйл ажиллагаанууд байна шүү дээ. Тэр талаар. Extracurriculum activities. Okay. Well, first, security. We understand our responsibility to take care of these students or these children when the parents bring them to us. We understand that. We have a camera system where the parent can, through their computer at home or at work, see what's happening at the school. We are going to expand that surveillance system so every classroom, every hall, every stairway is covered. So a parent can almost be there watching their students. When it comes to extracurricular activities, well, we have ballet, we have chess, but also we have exercise activities. We have a huge exercise room. And so the children during the winter time have exercise classes. So maybe you should translate that first. So за хамгийн онцлог гэх юм бол нөгөө аюулгүй байдал талаасаа бол манайх камертай байгаа. Тэгээ камер нь бол одоо анги танхим те шат гадаа коридор те бүхэл газар байгаа. Тэгэхээр эцэг их нь одоо гэрээсээ ажилласаа компьютероор утсаараа ч юм уу хүүхдээ бүрэн хянах боломжтой. Энэ бол хамгийн сайн тийм аюулгүй байдлын систем дээр бид нар маш их анхаарч ажилладаг. Түүнээс гадна нөгөө хичээлийн бус цагаар болохоор балет, шатар тэгээд нөгөө спортын юутай секс тоглолттой. Тэгээд маш том спорт заалтай. Тэр заалтаа бид нэр өвлөчихсөн биеийн тамирын хичээлийг маш сайн өндөр түвшинд ордог заадаг хүүхдүүдтэй. Ер нь бол хөдөлгөөний дутагдал бол үзүүлэхгүй гэж. Also, I want to say that Chairman Mumpbat recently approved a new program at Moнгол. Next semester, we will begin our Building Champions program. And that is, we're going to start preparing our students for the Olympiads, all of our students, for English, mathematics, and
we will start training them on those tests, on those Olympiads. We will teach them how to compete. We will teach them what to expect when they enter an Olympiad. So the next semester will be for training, and beginning in the spring semester, it'll be for competition. We believe that our students are very good. We believe our teachers are very good. And I think that the combination of two good things will make champions out of our students. Тэгэхээр манай захирал одоо ерөнхий захирал мөнх бат захирал эрх намраас шинэ хөтөлбөр хэрэгжүүлэх гэж байгаа. Энэ нь болохоор бид нэр аль болох бүх сурагчтай одоо нэг олимпиад уралдаанд тэмцээн математик, монгол хэл, англи хэл гэх мэт те Улаанбаатар хотод болдог ихэнх тийм олимпиадуудад бэлдэх зорилготой байгаа. Тэгээд сайн багш, сайн сурагчдын үр дүнд бол бид нэр амжилтанд хүрнэ гэж итгэлтэй байгаа. Тэгэхээр үр дүн ирэх хавар бид нэр үр дүнгээ үзэх нь шүү дээ. Тэгээд энэ үүний маань гол зорилго нь болохоор хүүхдүүдийг маш тийм өрсөлдөх чадвартай болгох тийм зорилготой. Одоо сайн сургууль, аюулгүй байдал гэдэг ч юм уу да нэг үзүүлэх юм бол одоо нэг бас хүмүүс юу яадаг ч гэдэг унаад хэрэг тий унаад хэрэг за тэгээ хүүхдүүд нэг хоол ундтай аюу гэдэг ч юм уу тий тэр талаас нь бас их хардаг л да. Одоо хувийн сургуулиудын үзүүлэлтэн дотор ингээ ордог. Энэ талаар дээрээс нөгөө нэг хүүхдүүдээ бас нөгөө өдөр өнжүүлэх байдгүй тий. Хичээлээ нөгөө хүүхдүүд маань багштайгаа ингээд өдрөн заагаад үзчихдэг. Тэгэнгүүтээ гэртээ очиод хийхгингүүд ойлгоогүй байх юм бол ээж аваагаас асуунгууд ээж аав нөгөө нэг арьс социализм үеийн арга барилаар хийх гэж тэгэнгүүт гүй энд багш ингэж заагаагүй гэж хүүхдүүд ингээд нэг үсэн харилцсан үйл ойлголцол үүсдэг шүү дээ. Эсвэл зарим тохиолдолд ээж аав нар нь бас бодлогыг бодож чадахгүй ч юм хичээлийг хийж одоо хэлж өгч чадахгүй тохиолдол ингээд проблем гардаг. Айгуух завгүй болсон байна да. Дөнгөж өглөө хүүхдээ хичээлд нь өргөж өгчөөд ажил дээр очиж байж буцаад очиж авах цаг нь болцсон байдаг ч юм уу. Их мэдчлэн амжихгүй талууд их байдаг учраас өдөр өнжүүлэхийг сонгодог талаас байдаг. Okay, so how about the after class after lesson class? So when the parents can't make students homework, so how do they solve this problem in after classes? Well, and how about the food and transport and facilities? Okay. Well, the food is great. Because I have lunch there often. And the meat is very nice meat and very good vegetables, always fresh. So the kids, they have booze and horseshoe, but they have soup and they have vegetables and salads and different things. So it's quite good. After school or after the classes, our teachers are at the classroom to help the students with homework. But it's to give them guidance. We still expect the parents to have the children do their homework at home. But if a child is having troubles or if his test scores are showing some weaknesses, then our teachers will focus on that child to bring up their education and their knowledge. After class, if parents are late in picking up their children, there's always something to do. They can play chess or they can run in the exercise in the stadium. There's always something. Or they could just play and chat amongst their friends. The school is very large and we have a lot of space and it's very safe. So the kids run up and down the stairs and do different things. And we don't encourage running up and down the stairs, but they're children. So we make sure that if anything ever happens, it's always safe if they fall or whatever. But there's a lot of place to have children sit and talk with themselves or with the teacher or just play with their friends. Тэгэхээр өдөр өнжүүлэх бол ажилтдаг. Тэгээ өдөр өнжүүлэхэд бол багш нар аль болох хүүхдүүдийн даалгаврыг маш сайн хийлэгдэг. Жоохон хоцрогдолтой хүүхдүүдтэй маш их илүү цагаар бүр тулж ажилладаг байгаа. Тэгээ ер нь эцэг их нь хэзээ ер нь эртэл нь өдөр өнжүүлэх ажилтдаг. Тэгээ өдөр өнжүүлэхэд мэдээж хүүхд бол зүгээр сууна гэж байхгүй. Шатар тоглох юм уу? За эсвэл яг тоглоом тоглож болно, хичээлээ хийчихэд тийм үү? Тэгээд арай жоохон хоцрогдолтой хүүхдүүдтэй бол багш аягүй сайн нухаж ажилладаг.
Тэгээ сургууль дотор маш аюулгүй байдлыг бид нар маш сайн хангадаг учраас хүүхдүүд маань тэгэл ер нь чөлөөтэй байж одоо гэртээ байгаа юм шиг л тэрнээс биш чи суу тэнд ингээ байж чимээгүй гараа ингээ гэдэггүй аль болох хүүхдүүдэд чөлөөтэй байлгадаг. Тийм. Монголын сургуулийн байрлалыг сонирхол хаана идэг лээ? За where's the Mongol school? Is it? Well, it's located near the Japanese bridge. In Right. I believe you have the address, so you can. Yeah. За Монголд сургуулийн хаягийн би түрүү мэдж авсан байгаа. Тэр хамгийн их би асуусан байхгүй. Одоо нарны гүр баруун дөрвөн зам. Тэгээд нарны гүрний яг баруун талд байдаг байгаа. Тэгээд Монголд сургуулийн хаяг нь ус ингээд доор гарч байгаа үзэгчднээс хараараа. Тэгээд утаснаас гарч байгаа. Ер нь илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах гэх юм бол доор гарч байгаа хоёр утсаар нь үзэгчтэй холбогдороо. Тэгээд ер нь бол мэдээж хувийн сургуулийн хамгийн сайн үзүүлдэг юм бол хүмүүсийн нэгтгэг үзүүлдэг юм бол нөгөө нэг өөрийн гэсэн хичээлийн байртай юу. Нөгөө спорт заалтай юу гэдэг шүү дээ. Тэгэхээр нөгөө яг зарим сургуулиуд ч хувийн сургууль очолтой. Хоёр хаан хичээдэг ч юм уу те. Эсвэл ингээд нөгөө нэг давхар байр түрээсэлдэг. Тэгээ заал байхгүй. Ингээд хүүхдүүдэд өглөө орой хүргэж унаа байхгүй гэдэг ч юм уу. Тиймэрхүү ус. Тэгээ хоол байхгүй гэдэг ч юм. Тиймэрхүү асуудал үүд. Тэгэхээр Монголд сургуулиуд эднэрийг бүрэн хангасан байгаа. Унаатай өөрийн гэсэн байртай түрүү хэлсэндээ спортын том шиг заалтай. Тэгээд өдрийн 3 хоолтой гэдэг. Тэгжсэн би бас менежерээс нь бас багсаг мэдээлэл авсан. Тэгээд өнөөдөр өргөдөж хүрэлцээрсэндээ ирсэнд баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн цаг маань богинохын байна. Түрүү 40 минут гэдгсэн чинь ямар урт юм бэ гэсэн чинь харин маш хурдан өнгөрч чинь тий. Тэгээд төлбөрийн хувьд болохоор хэд юм бол? How much is the tuition payment? Tuition is 3,900,000. 3,900 байна. Тий 3,900. 3,900 мянга. Тэгээд үүнд болохоор өдөр өнжүүлэх унаа тэгээд хоол ингээд бүх зүйлүүд одоо үйлчлэн багтсан байгаа гэж хэлсэн. Хичээлээс гадуурх сургалт дугуйлангууд гэх зэрэгдээс багтсан. Тэгээ баярлалаа. Бидний ирээдүйдээ оруулах хамгийн том хөрөнгө оруулалт бол мэдээж өөрсдийнхөө үр хүүхдүүдийг Монгол их орондоо хэрэгтэй олон улсад нийцхүүц ийм боловсралтай мундаг иргэдийг төлөвшүүлж бий болгох шүү дээ. Тэгэхээр энэ одоо үйлсэд энэ боловсролын салбарт хүчин зүтгэж байгаа Монгол хүүхдүүдийг боловсралтай сайхан соёлсон иргэн болоход одоо өөрсдийн хувь нэмрийг оруулж байгаа танай сургуулийн хамт олонд маш их баярлалаа. Тэгээ ТV Зан сэтгүүлийн шинэ дугаарыг бэлгэлж байна. Баярлалаа. За, танд ч бас. За баярлалаа. За ингээд энэ удаагийн дугаард Монголд бүрэн дунд сургуулийн захирал Курт Чатлайн, за Монголын үндэсний их сургуулийн олон улсын харилцааны сургуулийн англи хэлний багш Солонго нар өргөдөө орцлоо. Тэгээд энэ өглөөний дугаар таамтаас үзэгч та бүхэн тун удахгүй кофе заа ярилцлагын нэвтрүүлэг маань дараагийн зочдтойгоо та бүхэнтэйгээ эргэн уулзах болно. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Италийн Segafredo Zanetti Coffee. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Шотландын Бродис цай.